Дараагийн мэдээг танилцуулъя. Норвегийн угсаа залгамжлагч гүнж бэлгийн хүчирхийлэгч Жеффри Эпштейнтэй холбоотой байсан олон баримтаар нотлогдож байна. За өнгөрсөн 7 хоногт ил болсон Эпштейний олон баримтанд Норвегийн угсаа залгамжлагч гүнж Метте Меритийн нэр 1000 гаруй удаа гарч ирсэн байна. Ингэснээр хааны гэр бүлтэй холбоотой дахин нэгэн дуулаа шууган олон нийтийн анхаарлыг татаж байна. За тэрээр угсаа залгамжлах хунтайж Хоконтой гэрлэхээс өмнө мөн хүү төрүүлсэн байсан байна. За тэр хүн хүчингийн хэрэг зэрэг олон тооны гэмт хэрэгт буруутгаж мягмар гарагт холбогдох шүүхурлан товлогдсон. За энэ үед бол дахин Жеффри Эпштейнтэй холбоотой шууган дэгдснээр хааны гэр бүлтэй холбоотой олон нийтийн анхаарлыг татсан хилцүүлэг Норвегийн нийгэмд өрнөж байна. За Норвегийн гүнж болон Америкийн бэлгийн хүчирхийлэгчийн хоёрын хооронд 2011-с 14 оны хооронд солилцсон мессежүүдийг Норвегийн хэвлэлүүд олон нийтэд илтгэлсэн. Уг шууганы талаар Норвегийн ерөнхий сайд Jonas Gahr Store тайлбар хийхдээ гүнж Метте Мерит буруу шийдвэр гаргасан гэдэгтээ санал нэгтэй байгаа гэдгээ илэрхийлсэн. Метте Мерит Эпштейнтэй дотн харилцаатай байсан олныг зочирдуулсан боловч тэдний харилцааны агуулга нь дуулаа шууганыг улам бүр хурцдгаж байна. Хамгийн зочирдмоор имэйлүүдийн нэгэнд гүнж Эпштейнд хандаж асуулт асуусан байна. За тэрээр асухдаа 15 настай хүүгийнхаа өрөөний ханд тавихаар серфингийн самбар барьсан хоёр нүцгэн эмэгтэйг ээжийн хувьд санал болгох нь зохистой юу гэсэн ийм асуултыг асуусан нь олонний анхаарлыг татаж байгаа. За өөр нэгэн имэйл бэлгийн хүчирхийлэгч Эпштейн Парисаас эхнэр хайж байгаагаа хэлсний хариуд гүнж хэлэхдээ Францын нийслэлийг завхаарахад тохиромжтой хот гэж хэлээд Скандинавын эмэгтэйчүүд эхнэрүүд болоход илүү тохиромжтой гэж хэлж байсан байна. Эпштейний хувьд 2008 онд насанд хүрээгүй хүнийг бие үнэлэх хэрэгт уруу татсан хэрэгээ хүлээн зөвшөөрөөд байсан боловч 2013 онд Норвегийн хааны гэр бүл Флорида дахь түүний гэрт 4 өдөр байрласан нь олон нийтийн анхаарлыг татаж байгаа юм. Эпштейнтэй харилцаж байснаа өмгөөлж 52 настай гүнж Эпштейнийг илүү наривчлан шалгаж ямар хүн болохыг нь хангалттай хурдан ойлгоод өггүүдээ хариуцлага хүлээж байна гэж мэдгдсэн. Гэхдээ 2011 онд илгээсэн зурвастаа тэрээр хэлэхдээ Эпштейнийг Google-с хайж байсан тэмч таатай харагдаагүй гэж хэлээд өгүүлбэрийн төгсгөл энэ эмсгэлсэн эможи илгээж байсан нь олон нийтэд хүрсэн байна. За гүнж би буруу шийдвэр гаргасан байна. За Эпштейнтэй ямар нэгэн байдлаар холбоотой байсандаа гүнээ харамсаж байна. Энэ бол зүгээр ичгэвтер хэрэг гэж хааны ордноос гаргасан мэдээлэл дурдсан байна. Зөвхөн Норвегийн хааны гэр бүлээс гадна Их Британий хааны гэр бүлд энэхүү одоо Жеффри Эпштейнтэй холбоотой материалууд ил басноор олон нийтийг зочирдуулсан ийм зураг болон бусад мэдээлэл олон нийтэд ил болж байгаа. За тухайлах юм бол өмнө нь бол хунтайж гэж нэрлэгдэж байсан. За одоо энгийн одоо ард болсон Эндрю Маунтбайн Винзорыг бэлгийн хүчирхийлэгч Жеффри Эпштейнтэй холбоотой хэргийнхаа талаар Америкийн нэгдсэн улсын конгрессийн өмнө мэдүүлэг өгөхийг Их Британий ерөнхий сайд Сэр Кер Стамер санал болгож байгаа юм. За ерөнхий сайд энэхүү мэдээлэл гаргасан Эпштейнтэй холбоотой хамгийн сүүлийн баримтууд ил босонтой холбоотой. За хамгийн сүүлийн баримтуудад дурддагцсанаар үүнд бол Эндрю Маунтбайн Винзор нь газарт хэвтэж байгаа эмэгтэйгийн дээр өвдөглөж байгаа мэт зургууд олон нийтэд ил болсон. За энэ нь бол дуулаа шуугааны асуудлыг улам бүр хуцтгаж байгаа. За Эндрюгийн хувьд өөр энэ Эпштейнтэй холбоотой асуудал дээр байнга одоо үүсгэсэн мэдээллийг хэлж байгаа. Гэвч бол баримт материалууд нь түүнийг Эпштейнтэй тодорхой хэмжээнд холбоотой байгаа нь бол харагдаж байгаа юм. За мөн түүний эхнэр асан ч гэсэн Эпштейнтэй мэдээлэл солилцож түүнээс бас хөрөнгө мөнгөний тусламж авдаг байсан нь олон нийтэд ил болж байгаа. За энэ нь бол хааны гэр бол болон одоо элит нийгмүүдтэй холбоотой. За тэдний дотор бол энэхүү одоо бэлгийн хүчирхийлэл насан туршаагүй хүүхдүүдийг бэлгийн мөчтөгт өртүүлж байсан. За үүгээрээ дамжуулан тодорхой одоо улс төрийн болон бизнесийн шийдвэрүүдийг гаргаж байсан гэдэг нь олон нийтэд ил болж байгаамаа.